Өдрийн Монгол хүүхэд нэвтрүүлгийн маань ээлжит дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энхрийн бяцхан дүү нар минь ардын өв уламжлалаасаа суралцаж авьяас билгээ толилуулан амтат бэлгээ аваарай. Авьяасаа үзүүлээд явъя. Тэгэх юм бол илүү их морь маань хурдан явж магадгүй. Хүүхэд насны нандин дурсамж мартагдашгүй агшнаа мөхлөн үлдээж телевизийн нэвтрүүлэгт оролцохыг хүсвэл ах эгч нартаа хандаарай. Ингээд байна би Монгол хүүхэд нэвтрүүлгийн маань сар шинийн ээлжит дугаар эхлэхэд бэлэн боллоо. Ингээд манай энэ удаагийн дугаарт үнэхээр хөөрхөн хүүхдүүд маань оролцож байна. За, хүүхдүүд та танилцах уу? За, тэгье. За, танилцъя. Хэнээс эхлэх үү? За, цаанаас эхлээд танилцчих. За, Гантүг хэн гэдэг үү? Хэрлэн. Аа? Хэрлэн. Хэрлэн. Хэрлэн гэдэг юм аа. Чанга дуугараарай. Хэдэн настай вэ? 4 настай гэж шүү. За. За, том болоод ямар мэргэжилтэй болохыг хүсдэг үү? Гоё. Гоё. Гоё ямар мэргэжлийн? Одоо жишээлбэл эмч байна, цагдаа, дуучин, бүжигчин зөндөө мэргэжлүүд шүү дээ. Цагдаа болох юм уу? Хөөх. Чи яагаад энэ мэргэжлийг сонгож байгаа? Дуулаадаг. Аны би За. За, Гантүг хэн гэдэг үү? Төгс. Төгс. Бэлэг. Төгс бэлэг. За. Хэдэн настай вэ? 6. 6. Тэгэхээр чи нэгдүгээр анги гэсэн үг үү? За. Том болоод ямар мэргэжилтэй болохыг хүсдэг үү? Одоо цагдаа, эмч, одоо өмгөөлөгч гээл. Тагнуулч. Би дуулаа. Ямар мэргэжилтэй болох юм? Би Цагдаа. Би ээж аавтайгаа явж байхдаа цагдаа болно гэж хэлсэн. Аа, ээж аавтайгаа явж байхдаа би ярилцсан гэж штэ. Ээж ааваа би цагдаа болно гэж ярилцсан юм уу чи? Ээж аав чинь юу гэж юм? Миний хүү цагдаа бол цагдаа чинь гоё мэргэжилтэй гэж гин үү? Тийм. За. Ямар тоглоомд дуртай вэ? Машин, робот. Би яа. Чи роботонд дуртай юм уу? За, чамайг хэн гэдэг? Дод. Хэн ээ? Дод. Хэн гэнэ вэ? Дөөдөө. Аа, дөөдөө. Чи хэн нэр нөө? Аа, дөөдөө хэдэн настай юм? 2. 2 настай юм уу? Нэг настай юм уу? Үгүй, хоёр. <laughs> Энэ хорвоогоо асаад 2 настай юм те? Аа, за. Чи дээр ахтай юу? Ахыг хэн гэдэг? Ахыг хэн гэдэг? Намайг санахгүй юм. <laughs> Ах нь тэр сууж штэ те? За. Чи том болоод ямар хүн болох вэ? Ахаа шиг цагдаа болох юм уу? Цагдаа болно гэж. Ер нь яагаад та нар цагдаа болно гэдэг? Цагдаа яг юу нь гоё юм? Харин тий. Би Тийм мэдчихэж. Юу нэ? Наад дөлгөрөөч маа дагаад идэм үү? Аа, тийм. За. Ямар гоё үсний зүүлттэй юм бэ? Чамайг хэн гэдэг? Ирмүүнэ. Ирмүүнэ ямар хөөрхөн охин бэ? Ирмүүнэ хэдэн настай юм? 5 настай. 5 настай. Аль цэцэрлэгийн сургууль уу, цэцэрлэг үү? Цэцэрлэг 149 дэх. Аа? Бэнт. Би Анатай гэнэ. Аа, Анатай манай хэн гэдэг? Анатай юм уу? Анаг нь хэн гэдэг? За. За, чи хэддүгээр цэцэрлэг гэсэн бэ? 149 дугаар цэцэрлэг. Тийм үү. Ямар хөөрхөн охин бэ? Чи том болоод ямар мэргэжилтэй болох вэ? Чи аймар хөөрхөн юм аа. Дуучин болох юм уу? Оёдолчин. Оёдолчин болно. Яасан мундаг юм бэ? Оёдолчин чи хамгийн гоё мэргэжил штэ, тийм биз дээ? Яг юуны оёдолчин болох юм? Одоо жишээлбэл одоо бидний өмсөж байгаа Монгол дээлний оёдолчин болох юм уу? Үгүй, би нөгөө нэг даашинзны оёдолчин. Тийм үү, ямар гоё. Чи гоё гоё палааж оёх байх тий? За. Би аавынхаа аймсыг авч өгсөн. Тэгээ бас ээжийнхээ уранхай торон шилбээр нь гоё юм хийгээд өгсөн. Тийм үү, ямар мундаг охин бэ те? Ямар мундаг. Чи юм оёж чаддаг юм уу? 5 настайгаас юм оёхыг хэн зааж өгсөн юм? Даваа. Угаасаа би нөгөө нэг авьяас. Авьяастай болохоор өөрөө сурчихсан. Яа, ямар мундаг дагаад. Ямар мундаг охин бэ те. Одоо ингэж юм оёд сурж байгаа юм чи ирээдүйд бол ёстой мундаг оёдолчин болох нь. За. За чамайг хэн гэдэг вэ? Сурж байгаа ш. Цэрмүнэ сурчихсан. Оо за. Цэрмүнэ гэдэг над чи. Хэн гэдэг вэ? Цэлмүн. Цэлмүн. Хэдэн настай вэ? 4 настай юм уу? Чи ямар гоё малгай өмссөн юм бэ? Малгайг хэн авч өгсөн? Аав. Аав авч өгсөн юм. Тэр миний голсон юм. Аа, ямар гоё юм те. Чи өнгө мэдэх үү? Өнгө мэдэх үү? Энэ ямар өнгө вэ? Энэ хоёр ямар өнгө вэ? Тий, ямар өнгө вэ? Энэ хоёр ямар өнгө вэ? Black. Ээж авч өгсөн гэнэ. Аа, ээж авч өгсөн юм уу? За. Хөөрхий. Чи том болоод ямар хүн болох вэ? Цэлмүнэ. Монгол. Монгол. А? Монгол шүү дээ. Монгол хүн гэнэ. Том болоод ямар мэргэжилтэй хүн болох вэ? Аа, за. Аа, за. Энийг яасан? Ээж нь авч өгсөн юм уу, аав нь авч өгсөн юм уу? Манай хамгийн бяцхан оролцогч маань тий. Жинхэнэ нэрийг Дөлгөөн гэдэг юм уу? Аа, Дөлгөөн гэдэг юм. А хурчин л биш Дөдөө. А, Дөөдөө юм. Жинхэнэ нэр. За, манай нэвтрүүлэг маань одоо монголчууд дээр үеэс уламжилж ирсэн тоглоом наадгайг хүүхдүүдэд таниулж мэдүүлдэг ёс заншилтай байгаа тийм ээ. Тийм. Та нар монгол тоглоом мэдэх үү? Одоо монгол тоглоом гэхээр яг ямар тоглоом байдаг билээ? Тэгээ алаг мэлхий өргүүлэх мэднэ. Тийм үү, алаг мэлхий юугаар өрдөг билээ? Шагаагаар яг өнгөөр нь ялгаж. Тийм штэ тий, чи ямар мундаг охин бэ? За, та нар мэдэх үү? Чи шагаа тоглож чадах юм уу? Тэгээ алаг мэлхийгээр ингэдэг байхгүй юу? Яг ингээд хоёр шагаа бол хоёр нүдийг нь гэдэг. Аа, тийм. Аа, шагаа ингээд хаядаг тий. Тийм, за. Өөр ямар тоглоом байдаг билээ? Шагаагаар тоглох? Өөр шагаар морь уралдуул. Тийм, морь уралдуулах өөр. Шагаа няслах. Шагаа няслах, шагаа шүүрэх зөндөө тоглоом байдаг тий. Та нар тоглож чадах уу? Тийм үү. Одоо ямар баяр болж байгаа лээ? За, нөгөө нь аав маань ингэж хэлсэн, сэтгүүлэгч өөрөө шагаа би алаг мэлхий бэлэн тавьсан байх байх гэсэн. Аа, тийм үү. Гэхдээ одоо хэдүүлээ алаг мэлхий тоглохгүй өөр гоё тоглоом тоглоно заа юу. Шагаа няслахыг тоглоно за. За. Та нар шагаа нясаж чадах уу? Одоо ямар баяр болж байгаа вэ хүүхдүүд ээ? Цагаан сар. Цагаан сар болж байгаа тий. Цагаан сарын тухай та нар яг юу мэдэх вэ? Яагаад цагаан сар гэж нэрлэсэн бэ? Гоё гоё юм мэддэг гэдэг. Гоё гоё мэддэг тий. Өөр яадаг билээ? Өөр гоё хүмүүстэйгээ золгож тэгээс тэгээс Монголоо хүндэлдэг. Тийм штэ, яг зөв, Монголынхоо ёс заншлыг ингээд хүндэтгээд цагаан сарын баяраа тэмдэглэдэг тий. Нөгөө нь ингээ хүүхдүүд нь доороо тавьдаг. Тий, ахмад настай хүн дээрээ тавиад, харин ахмад настай хүнээс ядуу хүн доороо тавьдаг тийм үү? Та нар өвөө эмээтэйгээ яаж золгодог вэ? Өвөө эмээ нь та нарыг ингээд юу гэдэг вэ? Сар шинэдээ сайхан шинэдээ. Тий, сар шинэдээ сайхан шинэлж гин үү миний охин, миний хүү гэж үнсдэг те. Тий. За. Цагаан сарын тухай хэдүүлээ гоё тоглоом тоглох юм уу? Өвөө маань намайг нэг өдөр ингээ 3 нас хүрж байхад ингээд Тий. Бүгдээрээ тоглоом тоглоё. Би та нараас асуулт 3 нас хүрж байхад ингэсэн байхгүй юу? Нүдэндээ цогтой их хүчтэй хүн болоорой гэсэн. Хөөх, ямар гоё үг хэлсэн юм бэ те? Нүдэндээ цогтой хүчтэй мундаг охин болоорой гэсэн биз те? Ийм гоё үг хэлсэн өвөөдөө баярлалаа гээрэй. Манай өвөө маань намайг бүр 3 настай байхад нас барсан. Аа. За. За хэдүүлээ гоё тоглоом тоглоё дэх үү? За цагаан сарын 5 настай байхад. Бүгдээрээ тоглоом тоглоё. Цагаан сарын тухай гоё та нараас асуулт асууна заа юу. Ингээд хэн хамгийн түрүүнд гараа өргөөд хариулсан тэр хүүхэд нь ялна штэ. За. За. За та нар ер нь ямар амттан дуртай вэ? Амттан. Ямар амттан дуртай вэ? Чихэр, жимс. Өөр? Өөр жимсэнд дуртай. За. Аар бол аарц. Тий, яг зөв ааруул арц. Бидний идэх дуртай ааруул арц юугаар хийдэг билээ хүүхдүүд ээ? Тийм үү чи бас аарцанд дуртай юм уу? Би арц Бидний идэх дуртай арц, ааруул одоо өрөм талхийг юугаар хийдэг билээ? Мэдэх үү? Хөдөөний юмар. Аа манай Одоо сүүтэй цайг юугаар хийдэг билээ? Сүүтэй цай хийгээд дараад нь ус хийдэг. Сүүгээр хийдэг. Бидний одоо идэх дуртай ааруул өрөм одоо бүх юм тараг эднэрийг сүүгээр хийдэг штэ тий. Сүү хаанаас гардаг юм болоо? Мэдэх үү? Сүү юу? Үнээний үйлдвэр. Үйлдвэр үнээнээс гардаг штэ. Аха. Үнээнээс гэлтгүү зөндөө амьтан болгоноос сүү гардаг штэ тий. Амьтан үзээ. Тий. Тий. За та нар ааруул өөр ямар ямар цагаан иддэг билээ мэдэх үү? За. Манай би Ааруул, өрөм, мээзий, аарц өөр юу байдаг билээ? Ааруулны шүс. Тий штэ, ааруулны шүс ёстой гоё тий. Ээлзгийн шүс дандаа ангидаа ордог ш. Тийм үү. Ааруулыг одоо ааруулны шүсийг одоо яаж хийдیں? Чи мэдэх үү? Ааруул нухчаад. Нухаж байгаа за. Өөр. Тэгээ дээрээс нь жоохон бага зэрэг ус хийж байгаа. Тэгэл ааруулны шүс болчих уу? Аа үгүй. Дээрээс нь чихэр хийгээд гоё болгоо, гоё амттай болгодог тий. За та нар сая цагаан эдний тухай асуусан та нар хариулсан надад. Хариулсан тий. Ааруулыг яг яаж хийдэг юм болоо? Сүүгээ яадаг билээ? Ингэдэй нөгөөний ингэдэй би хөдөө очоо ааруул хийж үзсэн. Ингэдэг юм байлээ ингээд арц ингээд жоохон барилын шав шиг болгож байгаа. <laughs> Нэг хэлбэрт оруулаад наран дээр тавьчихаар ааруул болчихдог юм байлээ. Яг зөв тэгдэг тий. Хянандууд ингэж хэн зааж өгсөн? Ингэж манай гүнээ ана маань зааж өгсөн. Тийм үү ямар мундаг юм бэ? Манай тэдийш маань манай тэдийш нас бас нөгөө нэг ингээ хөдөө амьдардаг болохоор ингээ хонь ингээ маллахыг зааж өгсөн. За. Хонь маллахыг зааж өгсөн гэж байна шүү дээ. Цагаан сарын тухай бүгд тэр одоо гоё цагаан сарын тухай ярилцъя л да. Тэгээ. Та нар цагаан сараар хонь жилүүлэх гэж байгаа гэсэн. Тийм шүү дээ. Чи мэддэг юм уу? Яасан мундаг юм? За, цагаан сарын тухай цагаан сарын ширээн дээр ямар ямар цагаан идэ байдаг билээ? Яг ийм шиг ийм доод талах байдаг. Аа, яг зөв манай идээ маань байдаг тийм үү? Манай гэрт байгаа. Тий, цагаан сарын хамгийн гол идээ. Танаа ч гэсэн байгаа юм уу? Танаад байгаа юм уу? За, өөр хажуугаар нь юу байдаг билээ? Бас нэг гоё юм байдаг шүү дээ. Юу лээ? Бидний идэх дуртай. Юу лээ? Ааруул. Ааруул бас өөр. Өөр зөндөө гоё юм байдаг юу лээ? Аа, ээлзгий тэгээд. Ээзгий дээрээс нь хонины ууз байдаг шүү дээ. Тэгээ тэр нөгөө нэг тэр чимэглэлээр ааруулнаас өөр бас тэр гол дээр нь бас чихэр тавьж болдог. Тий. Ингээ эдэн дээрээ цагаан идээ ааруул, хорхой ааруул чихрээ тавиад яадаг тий. Чихэр тавиулаад байдаг. Чихэр Манай дүү маань нэг өдөр ингээд миний шүрий аваачаад цагаан сарын идээний орой дээр нь тавьчихсан шүү. Өө тэгсэн үү. За, цагаан сарын тухай ярилаа. Цагаан сараар манайхаа цагаан сараар та нар Би нөгөө нэг зөндөө олон ингээ бичлэг дарсан болохоор ээж намайг од болно од болно гэж Яа. Чи угаасаа од ах юм биш яасан мундаг юм бэ? Аа, чи том болоод ямар мэргэжилтэй болох билээ? Оёдолчин. Оёдолчин штэ. Би дээрээс нь олон олон мэргэжилтэй. Чи од болохгүй юм уу? <laughs> Одоос ч өөр мэргэжил байдаггүй гэж үү? Тийм штэ. Одоос өөр мэргэжил байдаггүй гэж үү? Мэргэжил бүхэн сайхан штэ тий. Тэгээ оёдолчин тэгээ дуучин. За хүүхдүүдээс өөр гоё асуулт асууя л даа. Тэгэх үү? За. За. Асуулт хариулт. За тэгээ чи зохион байгуулчих. За. Одоо энгийн заяа хүүхдүүд ээ. Одоо баг багаараа хуваагдана. Хоёр хоёроор болчих л да. Хоёр хоёроо. Тэгэх юм уу? Ара яах вэ? Манай балет шиг жижиг томороо хуваагдах юм. Ерөөсөө баг болж яах юм бэ? Хүүхд болгоноос асуулт асуугаа болчих. Тэгээ. За хүүхдүүд ээ би та нараас асуулт асууна. Та нар хариулаарай. За. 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 Эхлээд хэдүүлээ. Оноогоор өрсөлдөнө за юу. За. Тэгээ хамгийн их оноо авсан хүүхэд хожино. Нэг асуултанд нэг хариулах, нэг асуултанд оновчтой хариулах юм бол нэг оноо. Нэг оноо. За. Би асууя. Одоо амьтны төлөөг асууна. За тэгээ. Амьтан болгоны одоо үр хүүхдийнх нь нэрийг асууя үү? За. За. За, ямааны хүүхдийг юу гэдэг билээ? Ямааны хүүхдүү. Өөр төрлийг юу гэдэг билээ? Одоо хүүхдээ. Ишиг гэдэг штэ. За, За нэг оноо. өөр. За. Манай хэн билээ? Ирмэн. Ирмүүнээ нэг оноотой боллоо. За. А тэмээний үр төлийг юу гэдэг? Мэдэх үү? Ботго. Ботго. А, хоёр За, Ирмүүнээ хоёр оноотой боллоо. А хоныг юу гэдэг? Хоныг юу гэдэг лээ? Хонийг үү? Хон. Үгүй ээ, хонины үр төлийг юу гэдэг лээ? Хүүхдийг нь юу гэдэг вэ гэсэн үг. Биш ээ. Манай мэдэх үү? Манай мэдэх үү? Хон. Мэдэх үү? За юу юм? Хон. Хонины үр төлийн хүүхдүүдээ гэдэг баг. Хураг гэдэг байхгүй юу? За тэгвэл морин хүүхдийг хүүхдий. Морин Морины үр төлийг юу гэдэг билээ? Морин юу? Тий. Унаг. Яа, зөв унаг гэдэг шүү Гурван оноотой. За ингээ Ирмүүнээ маань бараг ялчлаа шүү дээ. Гэхдээ өөр амьтныг асууя л даа, тэгэх үү? За тэгье. Аа, одоо жишээлбэл нохойны хүүхдийг юу гэдэг лээ? Гүлэг. Гүлэг хийнэ. Муурны хүүхдийг юу гэдэг лээ? Муужаа. Муужгай гэдэг. Өөр ямар амьтан байдаг билээ? Болж маа. Та нар гоё оньсого мэдэх үү? Амруш. Оньсого мэднэ. За, оньсого таалгаар. За, таалгаар бид нар та. Уулнаас хоёр могой урсан. Тэр юу вэ? Юу вэ? Мэдэх үү. Мэдэх үү? Уул яа. Таачлаа. Өөр оньсого байна уу? За, таалгаарай. Өөр ямар оньсого вэ? За би нэг оньсого таалгая. За. Түмэн өвгөн үгүй. Түнтгэр өвгөн. Түнтгэр өвгөн түмэн жадтай. Юу вэ? Зараа. Зараа яа зөв. Өөр ямар оньсого байдаг вэ? За. Өөр ямар оньсого вэ? За. Оньсого мэддэг хүүхэд өөр байна уу? Би ийм амьсга мэддэг. За. Нөгөө ийм амьсга. Мартсан уу? За. Хэдүүлээ гоё асуулт хариултын тэмцээнийг явууллаа шүү дээ. Одоо бүгдээрээ шагайгаар тоглох уу? Тэгье. За тэгье. Шагайгаараа хүүхдүүд маань ямар тоглоом тогломоор бүгдээрээ гоё шагаа нислэх үү? Шагаа нислэх үү нэр. За Би тэгье. алаг мэлхий хүрмээр. Алаг мэлхий хүрэхгүй ш. Харин тийм. Энэ шагаа хүрэхгүй цөөхөн. Алаг мэлхийнд чинь 108 шагаа хэрэг болдог байхгүй юу? А манайх бүр 108-аас 149. Хүүх тийм. За бүгдээрээ шагааг яаж нясалдаг билээ хүүхдүүд ээ? Мэдэх үү? Ингэж мэднэ. Яг ингээ инээнд оруулж байгаа ингээ нэг нэгээр нясалдаг. Үгүй шүү дээ. Үгүй нөгөө адаа адаа нисдэг. За шагаа яаж нясалдгийг манай Самаа тайлбарлаж. За. Хоёр мөр насалдаг тий. За хэдүүлээ одоо ингэ заяа. Морио няслаа тэгээ хэн нь хол явсан тийм үү? Тий. За одоо бүгдээрээ одоо үндэсний тоглоом Монголын ёс заншлын дээр үеэс уламжилж ирсэн тоглоом болох бүгдээрээ гоё морь уралдуулъя тэгэх үү? За тэгье. Морь уралдуулж мэдэх үү? Мэднэ. За тэгээ тэгвэл бүгдээрээ хэнийх нь морь хамгийн хурдан явдаг гэдгийг үзэх үү? За тэгээ анаа морийг өрөөлгөчээ заа юу? Анагийн дүү нар харин тоглоорой за. За. Морь уралдуулахад яадаг билээ хүүхдүүд ээ? Ингээд л байгаа тэгээ хэн нь хол явсан нь ялдаг. Тий, тэ. Хамгийн хурдан явсан морь нь ялдаг тийм биз дээ. Тий. За морь уралдуулахаар яадаг билээ? Төлөө. Ямаа болсон юм тий. Өө ингээд урчт юм уу? За. Дөрвөн дөрөв та нар өөрсдийнхөө морийг сонгоорой. Хүй. Аа Морио сонгоорой ямар морь авмаар байна? Анаа өөртөө очиод өгье за. Морио сон. За хинэ. Бүгдээрээ морио сонгоорой эндээс. Би энэ улаан морь. За тоглолцоо. За. Би за. Өөр улаан морь байхгүй нүү? Хинэ нэг авчаа штэ. Энэ гоё юм шүү. Эсвэл энэ гоё юм уу? Энэ гоё юм уу? Энэ ямар жижиг юм бэ? Харин тийм байх. Энэ Аандуу. улаан биш Тийм байх штэ. Аандуу. Аа маань Тэгэж ингэж сууж аа маань ингэж Анан дүү гоё зөө суугаарай за юу. Мэ энэ морийг аваад уралдуулаад тоглоорой Аа за. маань ингэж ингэсэн Аа, за. шагааны муухайнуудыг авахгүй бол буян нь дагасдаг гэсэн. Аа тийм штэ тий. Хүүхдүүд За моринуудаа тавиарай. За. За моринуудаа тавьчих. Дөрвөн мэрхээ сонгоч юм бүгдээрээ. За. Би гурван морьтой. За дөрвөн мэрхээ. За морь тоглохдоо яа. Энэ хазаасан За яах вэ яах вэ яах вэ? За морь тоглохдоо эхлээд Морь дөрвөн мэрхээ хаяддаг. Дөрвөн бэрхээ нар зүр хариулна. За эхлээд Даниан төлөө тавьчих. Хамгийн жижигээс. Үгүй энэ бүгдийг нь барьж байгаад ингэнэ. Дараа бүгдийг нь барьж байгаад ингэ шидэнэ заа юу. За тэгээ шидчих. Оо нэг байр буулаа. Хэний байр энэ штэ. За. За. Надад юм байна. За мэ. Манай Эрмэнэ шидээрэй. Оо нэг морь, нэг морь. За чиний морь аль вэ? Энэ үлээ. Энэ те. Би. Аха чи тий. За. Яриа нэм дөө. Ингээд. Үгүй. Чагаагаа нийлүүлж байгаад гаран дээрээ ингэж байгаад ингэж хаядаг байхгүй юу? Тэгэх юм бол морь буух магадлал зөндөө байдаг. За мэ. Ингэж байгаад хаяа. Ингээд. За. Ингээд. Дөрвөн бэрх. Дөрвөн бэрх. Морь ингээд ингээ хараа дөрвөн бэрх. За чиний морь аль нь билээ энэ те? Дөрөв явдаг тийм үү? 1 2 3 4. За. Яа, мундаг байна. Нэг шидэлтээ шууд дөрвөн бэрх болгож штэ. За бай. Буусангүй. За. За хаан дүү шидээрэй. Буулгаарай. За. Ийш байгаа аа буусангүй. За манай дүүдэ шидээрэй. Дөөдөө. Тэгэхээр. За манай дөөдөө буулгана даа, морь буулгана. Хоёр морь буулаа штэ. Хүү! Баяр хүргэе. 1 2. За, манай хоёр маань дурлаж өгөн дээ. За мэ. Шидээрэй. Ингээд. Гурван морь. Баяр баяр хүргэе. За, 1 2 3. Яа, энэ гурван маань ёстой нэрээ. Ялалцаж өгч байна. Морь нь хурдан явахаар юу гэж хэлдэг билээ хүүхдүүд ээ? Өө буусан. Буусан. Морь нь хурдан явахаар юу гэж хэлдэг билээ? Гүү гэдэг те. Үгүй яасан яа. За, морь буусангүй. За андуу. Манай байрнаасаа хөдлөөгүй хоёул. Болохгүй л байна даа. Нэг л болж өгөхгүй л байна. За манай дөөдөө. Ингэж байгаа тавь шүү. Аа нэг нэг морь. Яа, мундаг юм аа. Аа за. За бай. Хүүхдүүдээ шагаа хаанаас гардаг билээ? Морь буус. Шагаа юунаас гардаг билээ? Мэдэх үү. Мэдэх үү. Мэдэх үү хүүхдээ нүү? Нөгөө нь ингээд яс нэрээ би Малын яснаас гардаг штэ тий. Морь үүссэн. Гарсангүй. За. Малын яснаас гардаг. Аа. Морь одоо таван уш. Хоёр морь буусан. Оо баяр хүргэе. За. Миний морь. 1 2. За. За. За гэсэн чинь за. Нэг морь за барайнаас хөдөлсөн дөө. Одоо явж өгөн дээ. За манай дөөдөө одоо буулгана даа тий. За. Нэг морь. Ер нь энэ байдлаар дөөдөө маань ялах юм шүү. Ер нь дөөдөө ер нь бол буулгаагүй дөрвөн бэрх гэж байхгүй шүү дээ. Буулгаагүй одоо морь байхгүй шүү. Чи хаяа чи. За ахиад ингэ шидчих чи зүгээр сая ингэ тавьчлаа шүү дээ. Ингээд ингэ шид. Оо за. За. Дөөдөө. За зэлнэ. Дөөдөө л ярина дээ. За. За ингээ Яана одоо манай дөөдөө нэг шидээд л яллаа штэ. Буусангүй. За. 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 Чи ялхан дээ тийм ээ. Маа. Нэг ч морь буусангүй. Бас л байсан. За одоо манай дөөдөө яах вэ? За, анд гэл сочоорой за. Хоёр бууссан болохгүй тийм. Оо. За тэгэхээр бусд хүмүүс боломж байна гэсэн үг тийм үү? За мэ. Өө лээ лээ. Бас л байсангүй. За мэ. Цэлмэн шүү дээ. За ингэж байгаад ингэж ингээд. Ингээд. За мэ. За. Байсангүй. Энэ чи юу лээ? Ингээд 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 За. За хэн шидэнэ? Оо тийш. Би За шаа. Дөөдөө. За одоо дахиад одоо яана. Анд заавал буулгаарай за. Аа. За бай. Чи яагаад түрүүнээс өдөөдөг үсэж байгаа дээ? Аймар хөөрхөн санагдаад байна. <laughs> Манай хамгийн бяцхан оролцогч. Хацран бан байгаа. Та нар ер нь буулгах нь уу? Харин тийм. Бүгдээрээ гоё морь буугаараа залбирч байгаа. Шинж байгаа ч дээр за. Оо. Би нэг шидээд өгөх үү? Оо, бас байсан уу? Онцлогоотой цамтай юм. Харин тий. Оо чи. Нөө. Оо, та нар морио бүгдийг буулгаа хийчлээ штэ. Одоо хэн хэн дээр явж байгаа? Миний энэ Ханамар цалиас хамгийн түрүүнд дууд явж ирсэн шүү. Би юу? Тий чи явж ирсэн. Дууд. Миний хаана? Одоо бүгдээр энийгээ хөдлөхгүй шүү. Би миний хаана? Оо юу. Би дүүдэгийн артист биш дээ. За дөрвөн бэрхий аан дуу хаяарай. Аа чи хаячихсан тий. Хөөрхөн дүүдэгийн артист биш. За дүүдээ аан дуу хаяарай. За яана. Дүүдээ очлоо. Оо. За мэ. За. Ана жоохон нааш. За. За. Байсангүй. За мэ Тэлмүүнэ. Тэлмүүнэ малгайгаа эр хүн газар тавьдаг байхгүй юу? За энэ малгайгаа өмсчих за. Эний дөрвөн талтай малгай илүү. Тийм. За. Шид шид. <gasps> Хоёр морь буусан. Цэлмүүний морь аль нь билээ? Энэ билүү? 1 2. За. Манай Эргүүнээтэй зэрэгцээл ирлээ дээ. За мэ. 1 2 тий. Байсангүй. Бүгдээ газ тоглоомоо илчаа тодруулчих. За. Дөөдөө тожих гээд байгаа шүү. <gasps> Нэг морь. За. Баяр хүргэе. За манай дөөдөө. Дөөдөө чи үн ганцхан шидэл хожлоо да. Харин тий. Ганц морь Ганцхан л морь болгочих. Манай дөөдөө хожсон. Одоо нэг шидэл хожих. Одоо нэг шидэл хожно. Өө. Мундаг юм аа. Байхгүй байна. За мэ. Гүнтэй. Гоё шидээрээ заа шивнэж аваад морь буугаарай. Болор эрт миний хол гэ гэж шидээрээ. За. За. Хоёр морь, хоёр морь. Энэ лөө, энэ лөө. Энэ 1 2. Ваа. Яа, за за ч ширүүн болж ин да. Манай хоёр залуу. Энийг жоохон татаа. Араар юм гэж. Энийг үү? Тийм. Байхгүй наа. Ууж байхгүй юу? За. Яагаад л За. Яа. Билээ шээ. За манай Дөөдөө. За дөө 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 дөө. Дөө дөө хожлоо. Оо. За одоо манай Цэлмүүний ганц шидэл. Одоо Цэлмүүнээ л найдвар байгаа шүү дээ. Цэлмүүнээ дөөдөө. За. Нэг мэ. Бас Эрмүүнээ шиг эвлэгхэн шидэх юм бол морь бууд юм би. Харин За мэ. Цэлмүүнээ. За ингээд. Байхгүй наа. Та хоёр маань яасан сүүлд явж байна? Энийг жоохон цаашаас. За жоохон. Нэг морь буусан шүү. Баяр хүргэе. За мэ. Яна хожигдлаа штэ чи. Адилхан нэг морь. За өчөөг өгөхгүй шүү тий. Манай дөөдөө буулгаарай. Найдсан шүү байгаа. Алей дөө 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 дөө. Өө. Яагаад буулгахгүй байна да чи юм. Нэг морь. За энэ гурван маань зэрэгцээ. Яа, яана. Ширүүн боллоо да. За одоо манай Цэлмэг Байхгүй. За. Та хоёр хамгийн сүүлд явж шүү. Зэрэгцээ Эхэнд явж байгаа гурван л яахгүй юм. Байхгүй наа. Байхгүй. За. За. Алин зөвийн энэ шагаануудын ерөөсөө шагаагаа ялахгүй. Ялахгүй байна уу? Энэ л энэ тал нь болохоор морь. Аль хаснаа морь. Үгүй морь биш ээ. Алин зөвийн. Одоо ингээд шидэнгүүт ингээд морь буух юм бол морь буух юм бол нэг явдаг байхгүй юу? Мориос Харин гурван морь буувал гурав явна, хоёр морь буувал хоёр явдаг байхгүй юу? За морь буухгүй байвал явахгүй. Дөөдөө шидээрэй. Дөрөв ядаач. За дөөдөө хожоорой. Ядаач. Ядаач. Хожсон. Баяр хүргэе. За, ингээд хамгийн сүүлийн шагаа юм штэ. Андуурчлаа. Андуурчлаа штэ. Манай дүүдэгийн шагаа энэ байна. Баяр хүргэе дүүдөө. За, бүгдээрээ баяр хүргэе. Бүгдээр алгаачаарай. Хамгийн сүүлд хэн орсон бэ? Манай хоёр орсон биш дээ. Гэхдээ юу гэдэг билээ? Энэ жилийн баян хотод дараа жилийн түрүү магна гэдэг тий. За, бүгдээрээ одоо сая морь үйлдвэрт тоглолоо тийм үү? Үнэхээр гоё байлаа. За, манай морь энэ удаагийн тоглоомоор хэн ялсан билээ? Дөөдөө. Манай хамгийн бяцхан орлогч Дөөдөө маань ялсан шүү дээ. Бүгдээрээ дахиад баяр хүргэе. Баяр хүргэе. Баяр хүргэе. За, хүүхдүүд багчууд маань морь яаж уралдуулдгийг сурсан байх. Морь уралдуулдаг тоглоом үнэхээр гоё байлаа тийм үү? За, манай хоёр хамгийн сүүлд хэн орлоо? Манай хоёр маань орсон шүү дээ тий. За, зүгээрээ. Одоо бүгдээрээ аймар гоё авьяас үзье. Тэгээ. Хүүхдүүдийн авьяас Хүүхдүүдийн авьяасыг үзье. За, морь уралдуулж тоглосон ялагчаас эхэлье л да, түүх үү? За, тэгээ манай хамгийн бяцхан дуу дуугаад авьяас үзүүлчих. За, Ананду ямар авьяастай билээ? Дуу дуулах уу? За, ямар дуу мэдэх вэ? Дуулах уу? Дуулах уу? Аа, за, бүгдээрээ хамт дуулах шээ. За яа. Зөөл 1 2 3 ия. Чи чихэн чинээ бишээ. Чихээ өрөө дуулаарай. Тэмэхүү э Гая гая гая. Тэмэхүү э Гая гая гая. Хурхан чинээ бишээ. Хувцаа өрөө угаая. Тэмэхүү э Гая гая гая. Би дандаа ард э Гая гая гая. Баяр хүргэе. Ёстой гоё дуудаг хүүхэд бай. Шүлэг уншиж чадах уу? За, ямар шүлэг мэдэх юм? Анаа. За, болжмор мэднэ гинэ. За, Ананда дараад нь яриарай. Ардын юм уншина. Тийм үү, за зүгээр. За, манай дүүдэн маань шүлэг уншина гинэ. За, шүлгээ уншаарай. Ямар шүлэг унших вэ? Бодом. За, болжмор. За, бүгдээрээ сонсъё. За, уншаарай. Болом. Хөөрхөндөө Боов далхан дуртай та. Өвөл болохоор даадаг та. Өвсөнтэйгөө шургадаг та. Жив жив хөөрхөндөө жижигхэн хөөрхөн болжмор доо. За, баяр хүргэе. Бүжиглэж чадах уу? За, ямар бүжиг мэдэх вэ? За, баярлалаа. Ямар авьяастай. За, ингээд одоо шууд суучих. Би би За, дараагийнх босоорой. Би дуу дуулна. За, дуу дуулах тийшээ харж байгаад дуулаарай. Үгүй тийшээ. А, тийшээ. Тийшээ. Аваа би наад зүсэн аятан болч би тэвчтэй зүсэн нар дэлхий дээр масан нар Угаас ижил хоёр нар урал дурдаасаа хасан нар тэвчтэй ээжээ би наад зүсэн аятан болч би тэвчтэй зүсэн нар дэлхий дээр масан нар Угаас ижил хоёр нар урал дурдаасаа харсан нар. Баяр хүргэе. За, Үнэхээр гоё дуу. Одоо манай Эрмүү маань Эрмүү. авьяас үзүүлчих. Эрмүү ямар авьяастай? Ямар авьяастай вэ? Мундаг охиндоо. Ямар авьяастай? Гурван авьяастай. За, Гурван авьяастай. Эхлээд юугаа үзүүлэх вэ? Шүлгээ. За, ямар нэртэй шүлэг юм? Бүлээдээ. Урам хайр. Урам хайр. За, тийш харж байгаа. Хүмүүсээ надад урам хайрал, хүсэл зоригоо бадраах, бүлээн дулаан үгийн хайрал анх хөлд орж байгаа алдраа жаахан хүүр алив алхаарай алхаарай гэж урам хайрал анхны цалингаа аваад баярлаж байгаа хүүг нь аавын хүү эр хүн болж дээ гэж шаван хайрал амьдрал нэг гиндээ гуниглаж байгаа хүн дахиад алдахгүй хөө гиндэж гэж ухаан хайрал үдий жил хол байна даа гэж хүлээж суугаа амрах өө юухан байгаа уу гэж итгэл хайрал өндөр насыг давлаа даа гэж гунигт суугаа буурал өвөөтэй ануухан байна гэж урам хайрал хүмүүсээ надад урам хайрал хүсэл зоригоо бадраах бүлээн дулаан үгийн хайрал. Баяр хүргэе. Ямар мундаг юм бэ тий? Ёстой гоё шүлэг юм тийм үү? Агаан дүүд хэн зааж өгсөн? Угаасаа би нэтээс олон авсан. Ямар мундаг юм бэ? Нэтээс олон авсан гэж байна шүү. За, дараагийн авьяас чинь юу юм дуулах уу? За, дуулчих. Ямар нэртэй дуу вэ? Яхар. Яахар. За тийш харж байгаад болж байгаа. Тохон чинээ газартай тарин бай чатарья. Толгоон дээрээ гоёлон ханшир яншир хатарья. Эрэлтэн Надя элдвээрээ зугаацаа мушгиралтан Надя мэдлэгээрээ зугаацаа. Гэрийн чинээ газартай гიშгэн байж хатарья. Гизгэн дээрээ гоёлон ханшир яншир хатарья. Эрэлтэн Надя элдвээрээ зугаацаа мушгиралтан Надя мэдлэгээрээ зугаацаа. Эрэлтэн Надя элдвээрээ зугаацаа мушгиралтан Надя мэдлэгээрээ зугаацаа. Баяр хүргэе. Ёстой гоё дуулдаг үү? Мундаг авьяастай охин би тий. Тий. За өөр ямар авьяас байгаа? Гэрийн өрөөл. Гэрийн өрөөл. За гэрийн өрөөл элчих ёстой мундаг охин байна. За. Түмэн улсыг бүрдсэн төр улсыг баттгасан төвшин сайн өдөр гэж сарын сайныг саадан хүлээж өдрийн сайныг өнжин хүлээж үүрдийн түхээ өнөөдрийн өдрийг сайн өдөр гэж өндөр гинжээр өргөн гэрээн барьж барьсан газрыг шинэчилж баруун зүүн талаас нь харвал барс аслангийн шинжтэй бадам ямхай цэцэг шиг бадарч дэлгэмээр газар барьсан юм байна. Найман талаас нь уйсан 82 оосортой хашаа эвлэглэг бүрийг дарж уйсан 70 цагаан өргөө байна. Баяр хүргэе. Ямар мундаг охин бэ, баярлалаа. Чамд энэ гоё юмнуудыг хэн зааж өгсөн юм бэ? Манай багш маань. Тийм үү. Ийм гоё шүлэг зааж өгсөн багшдаа баярлалаа. Хайртай шүү гэлээрэй. Хэлэх үү? За. За дараагийн хүн манай Цэлмүүнэ. Ямар авьяастай вэ? Мама наашир. За, мама наашир босч байгаад болчих юм дөө. Манай мама наашир маань Монголын маань хүүхдүүдийн хамгийн дуулах дуртай дуу тий. За, тийш харж байгаад уншаарай. Дуулаарай. Мама наашир. Аав ээж хоёрын авчирсан тоглоом биш шүү. Морь унаж давхия, машин барьж явъя, ном сонин уншъя, ногоон модоо торьё. Баяр хүргэе. Өөр авьяас байгаа юу? А? Өөр ямар авьяас байгаа вэ? Аа, дуулах юм уу? За, дуулах болчих. Гадаад Round and round, round and round, round and round. The rhythm of bus goes round and round, all through the town. За, баяр хүргэе. За, баярлалаа. Чамд энэ гоё шүлэг дуу хэн зааж өгсөн? Ээж, ээж. Тийм үү. Ээждээ баярлалаа. Хайртай шүү гэд хэлээрэй. За юу. За, баярлалаа. За. За, авьяас үзүүлээрэй. За, ямар авьяастай билээ? Ямар Дуулах уу, бүжиглэх үү, шүлэг унших уу? Хоёр. Шүлэг унших юм уу? А? За, шүлэг унших бол тийшээ харж байгаа шүлгээ уншаарай. Зүгээр гоё зогсож. Ямар нэртэй шүлэг юм? Баярлагчин Баяраа. За, тийшээ харж уншаарай. Баяруу ардаа ажил ихтэй байшин бариад амралтайхдаа өглөө босоо барьц гарна, өндөр маан барьж эхэлнэ. Уран барилга ховсрон ороход ухаан зарах орондын ажил, хүүхдийн цэцэрлэг, хүнсний дэлгүүр, хүн эвлэг, коктейл картер Баяраа энэ бүхнийг барьсан юм Багахийн хотыг байгуулсан юм. Баяр хүргэе. Үнэхээр гоё шүлэг шүү тийм ээ. За, баярлалаа сууч. За, ямар хөөрхөн авьяастай мундаг хүүхдүүд манай өнөөдрийн дэлгэрэлд оролцож байна тий соо. Ер нь энэ сууж байгаа бүх хүүхдүүд маш авьяаслаг хүүхдүүд байна. Аа. Бүгд ялангуяа манай Эрмэн үнэхээр мундаг охин юм а тийм ээ. За, манай өнөөдрийн нэвтрүүлэгт хүрэлцэн ирж оролцсон хөөрхөн дүү нартаа баярлалаа. Илүү их мундаг хүүхдүүд болоорой заа юу. За, ингээд өнөөдрийн нэвтрүүлэгт маань хүрэлцэн ирж оролцсон хөөрхөн авьяаслаг бяцхан дүү нартаа баярлалаа. Өнөөдөр бүгдээрээ эх зүйлний тухай ярилцаж, мэдэж, мэдээгүйгээ мэдэж авсан тийм үү? Тийм. За, манай ивээн тэтгэгч Ансан мүлээ багш нар маань бяцхан дүү нарт маань бэлэг өгч байна. Та нар оньсон тулаан тоглож чадах уу? Чадна. Чадах уу? Би чадахгүй. За, аа чадахгүй бол аав ээж ах эгчээрээ залгаа тоглоорой за. За манай Эрмүнэ дүү нартай За маа. Эх нартай аав ээждээ зааж өгөөрэй за юу. За. Угаасаа ни манай аав маань зааж өгсөн. За маа. За. Тий. За одоо бүгд тоглоомнуудаа газарт тавьж байгаа. Газар тавьж байгаа. Сар шинээр одоо юу гэж хэлдэг билээ? Аа. зөв. За камер руу гарч байгаад сар шинэдээ сайхан шинээр хэлнэ шүү за юу. Сар шинэдээ сайхан шинэлээрээ. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Би Монгол хүүхэд нэвтрүүлгийн маань ээлжит дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энхрийн бяцхан дүү нар минь ардын уламжлалаасаа суралцаж авьяас билгээ толилуулан амтат бэлгээ аваарай. Авьяасаа үзүүлээд явъя. Тэгэх юм бол илүү их морь маань хурдан явж магадгүй. Хүүхэд насны нандин дурсамж мартагдашгүй агшнаа мөнхлөн үлдээж телевизийн нэвтрүүлэгт оролцохыг хүсвэл ах эгч нартаа хандаарай.